За алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн бодлогын бичиг баримтад тусгасан ногоон хөгжлийн бодлогын зорилт, түүний хүрээнд хэрэгжүүлэх үйл ажиллагааны үр дүн гүнлэх шалгуур үзүүлэлт, үр дүнгийн талаар та бүхэндээ танилцуулъя. За тэгэхээр урт хугацааны хөгжлийн бодлогын бичиг баримтад ногоон хөгжлийн зорилтын хүрээнд бол дөрвөн дэд зорилтыг дэвшүүлсэн. Эдгээр дөрвөн дэд зорилтын гол бодлого нь бол нэгдүгээр зорилтын хувьд бол экосистемийн тэнцвэрт байдлыг хадгалах бодлого, хоёрдугаар зорилтын хүрээнд байгалийн нөөцийн баялагийг нөхөн сэргээж хомслыг бууруулахад чиглэсэн бодлого, гуравдугаар дэд зорилтын хүрээнд усны нөөцийн хомслоо сэргийлж хоригдлуулан хэрэгцээг хүртээмжтэй хангахад чиглэсэн бодлого, дөрөвдүгээрт бол уур амьсгалын өөрчлөлтийг сааруулж ногоон эдийн засгийг хөгжүүлэхэд чиглэсэн ийм бодлого байгаа. За эдгээр бодлого тус бүрт хэрэгжүүлэх үйл ажиллагааг урт хугацааны бодлого болон улсын хөгжлийн 5 жилд мөн засгийн газрын мөрийн хөтөлбөрт тусгасан үйл ажиллагаануудын байдлаар бол цааш нь өргөжлүүлж танилцуулъя. За тэгэхээр Монгол улсын хэмжээнд тулгамж байгаа асуудал бол энэ байгалийн хүчин зүйлээс үүсэлтэй уур амьсгалын өөрчлөлт байгаа. За энэ уур амьсгалын өөрчлөлт нь бол цаг агаарын температурын олон жилийн дундаж ийм хэмжээ бол 2-оос 224 градусаар дулаарсан энэ байдлаас үүдэлтэйгээр өвөлдөө их хурж зундаа их халж байгаа, мөн хуурайшил нэмэгдэж байгаа, мөн мөнх цаст цэвдэг уулсын мөсцөл хайлж байгаа ийм асуудлууд тулгамдж байгаа. За энэ хүрээнд бол байгаль орчны хүрээнд бол гамшигт үзэгдэлийн тоо бол давтамж нь бол тасралтгүй нэмэгдэж байгаа юм байнамаа. Үүнийг та бүхэн тэр доор зургалсан байгаа графикаас харахад сүүлийн жилүүдэд бол гамшигт үзэгдэлийн тоо хэмжээ бол эрс нэмэгдэж байгаа байнамаа. Тэгэхээр энэ тулгамдж байгаа асуудлын хүрээнд алсын хараа 2050 тусгасан бодлогын бичиг баримт нь тусгасан бодлого үйл ажиллагаа бол эдгээр доломцоо асуудлыг уур амьсгалын өөрчлөлтийг сааруулгад чиглэсэн бодлого үйл ажиллагаа бол төлөвлөгдсөн байгаа. За зорилт нэгийн хүрээнд болвол их байгаль анхдагч экосистемийн тэнцвэрт байдлыг хадгалах чиглэсэн юм бодлого. За энэ бодлогыг бол 3 үе шаттайгаар эхний 10 жилдээ бол их байгалийн эдийн засгийн үнэлэмжийг нэмэгдүүлэх, хоёрдугаар 10 жилдээ агсан чадамж бүхий экосистемийг бүрдүүлэх, сүүлийн 10 жилд бол тэнцвэртсэн байгаль буюу экосистемийн тэнцвэрийг хангах гэсэн үндсэн зорилтын уялдаа холбоог хангасан зорилт болон үйл ажиллагааг төлөвлөсөн. Бид их байгаль анхдагч экосистемийн хүрээнд бол урмал, амтан, ой гэсэн үндсэн байгалийн унган дүрхийг хадгалах, экосистемийн тэнцвэрт байдлыг хадгалах чиглэсэн энэ бодлогууд бол гол чухал бодлого болж дэвшүүлэгдэж байгаа. За урмал амтны хүрээнд бол эхний 10 жилдээ бичил биетийг хамгаалах чиглэлээр бол эхний 10 жилдээ төлөвлөсөн ажлуудаас харахад бол эхлээд нөөцийн бүртгэлийг явуулах. За тэгэхээр Монгол орны хүрээнд бол байгалийн баялаг нөөцийн хэмжээг судалж тодорхойлж мэдээллийн санд оруулсан боловч нөөц бүрийг өөрөөр хэлбэл мод бүрийг тухайн урмал амтны зүйл бүрийг тухайлан бүртгэсэн энэ бүртгэлийн систем манад бол орхигдсон байдаг. Тэгэхээр эхний 10 жилдээ бол энэ нөөцийн бүртгэлийг явуулах. За үүний дараагаар бол урмал амтан ойн бичил биетийг ашигт зүйлийг нь үржүүлж хомслоос нь гаргах. За үүний хүрээнд бол агропарк байгуулж ашиглалтын нөөцийг бүсчлэн бий болгож, за ойн хүрээнд бол ойжуулах, ойгт хэлэх, за ургалтыг нь дэмжих, нөхөн сэргээх ийм байдлаар бол энэ ойн ашиглалтыг нэмэгдүүлэх ийм бодлого бол хомсдоо сэргийлэх бодлого явагдаж байгаа. За биологийн олон янз байдлыг хамгаалах чиглэлээр бол сөргөөр нөлөөлж байгаа аж ахуй эрхлэлтүүдийг олгодог татаасыг бууруулах ийм үйл ажиллагааг бол төлөвлөжээ. За ногоон хөгжлийн бодлогын хүрээнд дэвшүүлсэн 3 дугаар дэд зорилт нь бол үнэт баялаг ус. За усны нөөцийн хүрээнд бол бидэнд тулгамдж байгаа асуудал бол гадаргын усны их үүсвэр хатаж ширгэж байгаа гол тулгамдж байгаа асуудал байгаа. За мөн мөстөл болон мөсцсөн голын талбай сүүлийн 70 жил орчмын хугацаанд бол 29.29%-аар багасж байгаа ийм гол асуудал тулгамдж байгаа юм. Тэгэхээр бид бол цаашдаа усны нөөцийн хомсдолд орох юм байдал бол харагдаж байна. За тэгэхээр энэ тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэхийн тулд бол бодлогын бичиг баримтын хүрээнд эхний 10 жилдээ бол усны үнэлэмжийг нэмэгдүүлэх буюу усныг үнэлгээг өөрчлөх, за хэрэглээгээ зөв болгох, за бохирдол хомслыг нь илүү бууруулах, нөөцөө хуримтлуулах ийм бодлогыг бол эхний 10 жилдээ хэрэгжүүлэх. За дунд хугацаанд буюу дунд хугацааны 10 жилдээ бол
хэрэглээг илүү хэмнэлттэй болгох, дахин ашиглах ийм зан үйлийг хэвшүүлэх чиглэл рүү за мөн ус бохирдуулсны төлбөрийг одоо төлөвлөх ийм үйл ажиллагааг явуулах. За усан санг бий болгож одоо нөөцлөх. За нөөцийн судалгаагаа илүү өргөжүүлэхэд чиглэсэн үйл ажиллагааг бол дунд 10 жилдээ хэрэгжүүлэх. За сүүлийн төгсгөлийн 10 жилдээ бол усгүй технологиг бий болгох, зохистойгоор одоо усыг хэрэглэх энэ зан үйлийг төлөвшүүлэх. За усны нөөцийн бохирдлын хомслоо сэргийлэх. За нөөцийн хяналтыг бол сайн явуулах. За энэ хүрээндээ бол дэвшилтэд арга технологиг бол ашиглах ийм үйл ажиллагааг бол төлөвлөсөн байна. За алсын хараа 2050 бодлогын бичиг баримтад ногоон хөгжлийн бодлогын чиглэлээр одоо тусгагдсан одоо 4-р дэд зорилт нь бол нөөц хүчлийн хийг багасгах, одоо хүртээмжтэй ногоон хөгжлийг бий болгоход энэ чиглэсэн зорилтууд байгаа. За гол нь бол хүлэмжийн хийг бууруулах, хаягдлыг бууруулахад чиглэсэн ийм бодлого байгаамаа. За энэ хүрээндээ бол эхний 10 жилдээ бол ногоон технологи, ногоон эдийн засгийг бий болгоход чиглэсэн үйл ажиллагааг төлөвлөсөн. За дунд 10 жилдээ бол ногоон хөгжлийн суурийг бий болгох, за үүн дээрээ өрөөлөд бол цаашаар доктортой ногоон хөгжлийг бий болгох гэсэн үндсэн одоо агуулгын хүрээнд бол бодлого маань бол төлөвлөгдөж байгаамаа. За гол нь бол энэ зорилтод нэгдүгээрт бол үйлдвэрлэл хэрэглээнд байгаль дээлтэй дэвшилтэт технологиг нэвтрүүлж, үйлдвэрлэлийн бүтээмжийг дээшлүүлснээр байгалийн нөөцийг хэмнэж хойг хаягдлыг бууруулах. За ингэснээр хүлэмжийн ялгарлыг бууруулахад одоо чиглэж ах. За хоёрдугаарт бол хүлэмжийн хийг бууруулахын зэрэгцээ одоо шингээлтийг нэмэгдүүлэх. За ингэснээр уур амьсгалын одоо өөрчлөлтийг сааруулах. За гуравдугаарт бол хаягдалгүй технологиг нэвтрүүлж, хог хаягдлыг бүрэн дахин боловсруулж, хаягдалгүй эдийн засгийг бий болгоход бол энэ бодлого маань бол чиглэж байгаамаа. За бидэнд тулгамдж байгаа асуудал бол хүлэмжийн хүрээнд харахад бол за хүлэмжийн ялгартаараа бол дэлхийн дундаж 5.6 тонн бол нэг хүнд одоо ийм хүлэмжийн ялгарл гаргаж байгаа бол за Монгол улсын хэмжээндийн тоог авч үзэх бол хүн тутамд бол 5.9 тонн бол хүлэмжийн ялгаруулж байна гэх. Тэгэхээр дэлхийн дунджаас бол хүлэмжийн ялгартаараа бол манайх илүү байна гэсэн юм байгаа. За хоёрдугаарт бол озоныг задалдаг бодисуудын импортын хэрэглээ усан нэмэгдэж байгаатай холбоотой. За энэ бол эргээд одоо хүлэмжийн ялгаралдаа болоод байгаль орчинд нөлөөлж байгаа ийм тулгамж байгаа асуудал байгаа. За энэ хүрээндээ бол ямар одоо бодлогыг төлөвлөж гинэ, ямар үйл ажиллагааг төлөвлөж гинэ гэдгийг ингээд задлаад харах юм бол за байгалийн нөөцийг хэмнэх, за хаягдалгүй байх чиглэлээр бол бодлого маань үндсэндээ хэрэглээ талаасаа нөгөөх нь бол үйлдвэрлэл талаасаа гэсэн хоёр чиглэлээр бодлого маань бол одоо чиглэгдэж одоо төлөвлөгдсөн байгаа. За өөрөөр хэлбэл нөөцийг хэмнэх, хаягдалгүй эдийн засгийг хөгжүүлэх чиглэлээр хэрэглээнд нь анхаарсан бодлого маань яаж явж гинэ гэхээр нэгдүгээр 10 жилдээ, эхний 10 жилдээ бол байгаль дээлтэй хэмнэлттэй хэрэглээг илүү нэмэгдүүлэх. За цаашлах юм бол дунд 10 жилдээ хаягдал багтаа ухаалаг хэрэглээг илүү нэмэгдүүлэх. За тэгснээр ухаалаг хэрэглээг бол цаашаа хэвшүүлэх гэсэн ийм бодлогын концепц бол цаана нь бол явагдаж байгаа. За үйлдвэрлэл чиглэлдээ бол чиглэсэн одоо бодлого маань юу вэ гэхээр эхний 10 жилдээ дэвшилтэт технологиг нэмэгдүүлж, өөрөөр хэлбэл одоо хаягдал багтаа технологиг нэвтрүүлснээр одоо бүтээмжийг илүү дээшлүүлж, байгалийн нөөцийг бага ашиглаж, хаягдлыг бууруулах ийм 10 жил. За дунд 10 жилдээ бол бүтээмжтэй үйлдвэрлэлийг илүү хөгжүүлэх. За төгсгөлийн 10 жилдээ бол байгаль дээлтэй доктортой үйлдвэрлэлийг явуулдаг байх гэсэн үндсэн ийм бодлогын концепц бол явагдаж байгаамаа. За энэ хүрээндээ бид нар одоо хүлэмжийн хийг бууруулах чиглэлээр ямар үйл ажиллагааг эдгээр 3-10 жилдээ одоо төлөвлөж байна гэдэг ингээд харахаар бол эхний 10 жилдээ бол эрчим хүч, хөдөө аж ахуй, за барилга, тээвэр, зэрэг одоо бусад одоо аж үйлдвэрийн салбаруудад хог хаягдлын бууруулах замаар хүлэмжийн ялгарлыг бууруулахад чиглэсэн 10 жилийг бол төлөвлөсөн. За дунд 10 жилдээ бол уур амьсгалын өөрчлөлтийн одоо шинэ хэлцээрийн хүрээнд Монгол улсыг одоо хүлээсэн үүрэг амлалтаа биелүүлэхийн тулд хүлэмжийн ялгарлыг бууруулах одоо зорж өөрөөр хэлбэл эргээд шингээлтийг нэмэгдүүлэх, илүү мод тарих ногоон байгууламжийг нэмэгдүүлэх энэ чиглэлдээ бол энэ дунд 10 жилийн бодлого бол чиглэгдэж байгаа. За сүүлийн бол төгсгөлийн 10 жилдээр бол хүлэмжийн хаягдлыг одоо илүү шингээсэн, хаягдал багтаа өөрөөр хэлбэл хаягдал одоо хүлэмжийн шингээлт хоёрын одоо зөрүүг бол багасгаж арилгахад чиглэсэн ийм бодлогыг хэрэгжүүлэх ийм одоо үндсэн чиглэл бол барьж байгаамаа. За уур амьсгалын өөрчлөлтийн чиглэлээр бол баримталж байгаа бодлого маань одоо эхний 10 жилдээ бол
өөр амьсгалын өөрчлөлт бол явагдаж байгаа. Энэ хүрээнд бол мал аж ахуй, хөдөө аж ахуй, газар тариалан гэдэг энэ салбарууд дээр бол дасан зохицох үүнийг бол дэвсгэрлэн даах чадварыг илүү бэхжүүлэх чиглэсэн бодлого, за түүн чиглэсэн үйл ажиллагааг төлөвлөсөн бол дунд 10 жилийн хугацаанд бол өөр амьсгалын өөрчлөлтөөс үүдэлтэй сөрөг үр дагаврыг илүү зөөлрүүлэх чиглэсэн энэ бодлого. За сүүлийн 10 жилдээ бол өөр амьсгалын өөрчлөлтийг сааруулах арга хэмжээ хэрэгжүүлэхээр бол энэ бодлого үйл ажиллагаа илүү туссан байгаа. За тэгэхээр та бүхэн маань Алсын хараа 2050 бодлогын бичиг баримт, за мөн Монгол Улсын хөгжүүлэх дунд хугацааны төлөвлөлтийн бичиг баримт, за засгийн газрын үйл ажиллагааны төлөвлөлт бичиг баримт, мөн бүс орон нутгуудын төлөвлөлтийн бусад бичиг баримтуудад бол эдгээр өөр амьсгалын өөрчлөлт болон мөн хөлөмжийн хог хаягдлыг бууруулах чиглэсэн үйл ажиллагааг наривчлан заасан үйл ажиллагааг дэлгэрүүлэн та бүхэн тухайн бичиг баримтуудаасаа үзэж судлаарай гэж. За хог хаягдлын хүрээнд бол бид нарт юм тулгамдж байгаа асуудлууд байгаа. Ялангуяа химийн хорт болон аюултай бодисын хэрэглээ нэмэгдэж байгаатай холбоотой мөн хог хаягдал, ахуйн хог хаягдал болон үйлдвэрлэлийн хатуу хог хаягдлын нэмэгдэж байгаа. Тэгэхээр энэ хог хаягдлыг бууруулахад энэ бодлогын бичиг баримт бол чиглэж байгаамаа. За хог хаягдлын чиглэлээр бол Алсын хараа 2050 болон бусад төлөвлөлтийн бичиг баримтууд дээр бол эхний 10 жилдээ бол хог хаягдлыг их үүсвэр дээр нь бууруулах, мөн дахин ашиглах, дахин боловсруулах юм үйлдвэрлэлүүдийг төслүүдийг илүү дэмжих чиглэлээр бол эхний 10 жил бол бодлого зорилт үйл ажиллагаа бол чиглэж байгаа бол за дунд 10 жилдээ бол илүү хаягдлагүй технологиг нэвтрүүлэх, хаягдлыг бүрэн дахин боловсруулах, сэргээн ашиглахад чиглэсэн энэ бодлого үйл ажиллагаа бол төлөвлөгдсөн. За сүүлийн 10 жилдээ бол хот суурин газруудын хаягдлыг зориултын байгууламжтай болгох, за чиглэсэн бусад бүтээн байгуулалтын ажлуудыг бол илүү төлөвсөн ийм төлөлт бол болсон. За энэ хүрээндээ бид нар хог хаягдлыг бууруулах чиглэлээр бол ногоон төслүүдийг санхүүжүүлэх юм үйл ажиллагааг бол төлөвсөн. За тэгэхээр ногоон чиглэлийг санхүүжүүлэх юм чиглэл маань үндсэндээ 2 чиглэлээр явагдаж байгаа юм. За нэгдүгээр чиглэл нь бол эхний 10 жилдээ ногоон санхүүгийн үндэсний тогтолцоогоо илүү дэмжих. За ингэснээрээ бол ногоон санхүүжилтийг бол дунд 10 жилдээ илүү нэмэгдүүлэх. За хоёрдугаар чиглэл нь бол олон улсын санхүүгийн механизмыг ашиглаад ногоон төслүүдийг илүү санхүүжүүлэх юм бодлого барьж байгаа. За энэ хүрээнд бол дунд 10 жилд олон улсын санхүүжилтийг бол хог хаягдлыг бууруулах чиглэлээр гарсан бүтээн байгуулалтууд төсөл арга хэмжээг дэмжих ийм санхүүгийн механизмыг бүрдүүлэхэд энэ бодлого маань чиглэгдэж байгаамаа. За ингээд энэ хүрээндээ бид ногоон хөгжлийн хүрээнд дэвшүүлсэн үндсэн 4 зорилт, за эдгээр 4 зорилтод тусгасан үйл ажиллагаа, за түүнээс улбаалan Монгол Улсыг хөгжүүлэх 5 жилийн төлөвлөгөө, за засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрүүдэд эдгээр уялдаа холбоотойгоор тодорхойлогдсон зорилт үйл ажиллагааг дэлгэрэнгүй байдлаар бол та бүхэн дараагийн унших материалуудаас үзэж сонирхож олно. За өнөөдрийн хичээлээрээ бид бол тойм байдлаар авч үзлээ. За ингээд анхаарал хандуулсанд баярлалаа.